Энэ улсын хурлаа 30 жилийн медалийн тухай ярьж байгаа л да. Зүгээр энийг эдийн засгийн хандлагаар хандах уу? Улс төрийн нийгмийнх нь ач холбогдлоор хандах уу? Гэхдээ ингээд явах юм бол өөр өөр үнц гарч ирнэ. Гэхдээ яг өнөөдрийн одоо энэ ярьж байгаа гишүүдийн энэ санаа бодлыг харгалзах үүс хэрэгтэй. Улсын хурлыг бол улсын хурлын 30 жилийн ой медаль гарах гал яг энэ өнөөдрийн цаг үед мөн үгүй юу? За яг 10 жилийн өмнө бол бас уур амьсгал өөр байсан баг. Тэгэд 1000 ширхэг гэсэн. Тэгвэл 1000 ширхэг гэхэр чинь зүгээр 1000-аар бодоход 1 сая төгрөг. За бүр үнэтэй ингээд бодоход нэг хэдэн сая төгрөг л болоо гэж тэрч. Тэгэхээр ер нь зарим хандлагаараа бол улсын хурл дээр нэг ийм асуудал хилцдэг нь бол бас цаашдаа бол зүг биш баг. Манай энэ хууль тогтоогчдын холбоо, үндсэн хууль тогтоогчдын холбоо гэдэг шиг одоо энэ улсын хурл дээр байж байгаа бас сайн дурын холбоо нийгэмлэг маань яах вэ? Мөнх цаас хэцүү үйлүүд бид нэр бас мөнх цаас гаргаад 76 он чинь бас нэг хэдэн цаас гаргаад 1-2 сая төгрөгийн асуудал бол энэ чинь үнэн нь бол нэг шалахгүй ч. Тэгэхээр энд ингэж ийм хилцүүлэг болгоод ингэ явуудгүй буруулт. Одоо тэгээд зүгээр үнэхээр одоо нийгмийн ямыг алдаршуулах, мөнхчүүлэх, хүндэтгэл үзүүлэх бас хэрэгцээ цаана тэр бас нэг хэдэн зуун хүн энэ улсын хурлд ажилдсан байдаг. Тэднэрт маань бас энэ ой медаль зарим хүнд хэрэггүйсэн ч гэсэн тэднийг үнцэнтэй очтдаг л да. Тэгэхээр тэрийгэ бол энэ тогтоолоор ингээд энийг дэмжиж маягаар биш. Зүгээр сайхан улсын хурл 30 юу парламент 30 гээд энийхээ хүрээнд сайхан олон нийтийнхээ үүний хүрээнд зохион байгуулад гардуулахтаа их хурлын дарга их хурлын гишүүд нь ёслол төгөл дэжих ажил бол дараагийн асуудал шүү дээ. Бас хүндэтгэл гэдэг бол тогтоол гаргаад нэг эндээс юм шийдснээр бол эргэхгүй байх л да. Би тийм учраас бол энийг энд нэг тийм дэмжээ сүйтлөд хилцүүлэг болгоод үнэхээр одоо хүмүүс энд ойлголцоод маш зүв байх гээл ингээд хаа хаанаа ойлголцчихвэл энийг бол гаргачихад болохгүй юм байхгүй. Ингээ бас нэг шүүмжил хүмжил яриад ингээд явж байгаа үед бол хэрэггүй л тийм чинь хүндэтгэл ёслолын ажил юм чинь хүндэтгэл ёслол дээр чинь заавал одоо бие биендээ хуваагдах шаардлага байхгүй байхгүй. Цаад одоо хүлээгдэж байгаа хүмүүс бол бие л дэ сайхан арга хэмжээ болох гэж байна. Монгол төрөө зүтгэчлээ. Ар гэртээ бас ингээд төр арт түмний ингээд холбоос нь бас ой медалаараа бас нэг очтдаг ийм хүмүүс бас байна л. Тэгээ тэрийгээ бас ингээд бодоод дэмжихгүй гэдэг нь бол ерөөсөө юм хүндэтгэл үзүүлэхгүй гэдэг агуулгаар биш. Улсын хурал нь энэ ажлаа бол хүндэтгэл ёслолынхаа ажлыг үлэг сайхан зохион байгуулад тэгээ тэр медалаа бол заавал энэ хэлбэрээр хийхгүйгээр бас ингээд хийгээ явчихдаг учраас дараа дараа чи бас амар юм шүү. Тэгээл бас дахиад 40 жилийн ой гэж ингэдэг. Тэгээ ер нь энэ ой медалийн юм чинь бол бас одоо цаг үе нь бас хоцрогдчиход байна л да. Улмал энд нэг шүтдэг байдаг юм. Бидний одоо юу гэдгийг хүмүүс ч хэлээд байна шүү дээ. Нэг ийм 40-с дээш насны улсуудын үеийнх нь дуусчиж хөгжих гэдэг чинь зарим талаар бас одоо нийгмийн үзэх үнэт зүйл, үнэлэмж эднэр нь бас энэ 40-с дээш насны хүмүүс хуучин нийгэмдээ орчиход байдаг. Тэгэхээр бид хэдийн хувьд бол чухал л да. Гэхдээ нийгэм маань өөрчлөгдөж байгаа учраас ингээд тал талд нь ойлгоод ингээ явчвал яасан юм бэ тэгээд Энд ингээд бас цохимжтой биш юм байл л та. Ингээд тийм медалаар 1000 өнгө гэдэг хэн чинийгээ шахих гээд тань гэл ингээд зарим хүмүүс чинь шүүмжлээ агуулгыг нь бас мушгаад байгаа байхгүй. Тэг би бол энэ хүндэтгэл ёслолын үднээсээ бол энэ ажил нь бол чухал. Гэхдээ одоо яг заавал энэ 30 жилийн ой медалыг энд ингээд нэг батлаал. Тэгэл тэрний цаана нэг том мөнгө шийдэж байгаа юм шиг шилэхгүй юм байгаа шүү дээ. Тэг ингээд яваад хилцээд байх нь бол нэг цохимжтой биш л байгаа юм. Тийм учраас би тэрэ хүмүүсийн шүүмжлэгийг авчин. Гэхдээ тэр цаад агуулга нь бас үгүйсгэж болохгүй. Өнөөдөр Монголын парламентын төлөө үе үеийн ганцхан хэдэн гишүүд биш шүү дээ. Одоо манай улсын хурл дахь Ардснам, Ардын намын бүлгийн ажлын албаныхаа одоо бас олон 100 нөхдүүд бас байгаа бах. Олон 100 хүмүүс. Тэд нар ч гэсэн өнөөдөр бид нэг хүн үндэтгэл илэрхийлэх ёстой. Энэ парламентын ажлын аппаратад бас олон 100 хүн ажилласан. Тэдэн ч гэсэн бас бид нар үндэтгэл үзүүлэх ёстой. Тэдэнд бас нэг Өнөөдрийн үнэлэмжээр бол бас нэг тодорхой хэмжээний ой медаль очих л ёстой. Тэгэхээр энэ ажлыг бол тогтоолын гэхээсээ агуулгаас илүүтэй улсын хурлын хүндэтгэл ёслолын хүрээнд нэр төвтэй зохион байгуулж хамтарж явуулах ёстой. За энд ашрын дарын нэг юм хэлэхэд тэр парламентын ажлын албаны нөхдүүдээс гадна намын бүлгийн ажлын албаны ажилтнуудын одоо бас төлөөллийг энэ ой арга хэмжээнд оруулаараа. Зарим нь бол орхигддгий шүү. Баахан энд ингээ яваад байсан байдаг. Одоо тэтгүртэй гарц суулсууж байна. Энийг одоо бас энд ашрамд бас хэлчихэж байна. Би өөрөө бас бүлгийн ажлын албанд 21 жилийн өмнө бас ажиллаж исэн. Бас энэ нөхдүүдийг мэднэ. Эднийгээ ч гэсэн бас одоо улсын хурлын дэд дарга энэ сууж байна. Анхаараа.